За, гэрээс чинь гоё үнэр гарах шалтгаан номер 1: ор дэрнийхээ давваг 7 хоног бүр угаана аа. 7 хоног болгоны тогтсон нэг өдөр, хагас сайн өдөр юм уу, бүтэн сайн өдөр юм уу. За, яагаад гэхээр хүмүүсээс хөлс гарч идэг, хөлс одоо үхсэн арьс гуйжиж идэг учраас энэ нь буцаад бактери нэн үүсдэг. За, энээс янз бүрийн арьсны өвчин үүснэ, экзем, нөгөө аллерги үүснэ. За, тэгээд ерөнхийдөө орны давваг 7 хоногтоо нэг, орны одоо матрасан дээр тавьсан энэ матрасны энэ одоо хамгаалагчийг би бол сардаа нэг угаадаг. А бүр одоо матрасаа бол одоо 2 3 сардаа нэг удаа бүгдийг нь хуулж байгаад матрасаа одоо тоос сорогчоор соруулдаг гэсэн үг. За, ингээд нөгөө орныхаа давваг 7 хоногт угаагаад сайхан угаасан дээр шинэ давуугаа тавина. За, дэрний уутыг бол энэ болохоор салдаг дэрний уут байгаа учраас гадна талынх нь уутыг аваад угаагаад дотор талыг нь болохоор би нэг юутай архи юм уу ямар нэгэн спирттэй одоо бэлдмэлээр ингээд цацаж ариутгадаг. Тэгээд ерөнхийдөө дэрний уутыг дэрийг бас угаах боломжтой байдаг шүү.